энэ сарын 15-16-нд тоглогдох уг тоглолтын бэлтгэл хэдийнэ хангагдсан гэдгийг Entertainment багийн уран бүтээлчид хэлж байна. Дэлхийн даяаршихын хэрээр бид шинэ мэдээлэл, шинэ урсгалын дуу хөгжмийг илүүтэй сонсч, гадаад соёлыг шүтэн бишэрч, үндэснийг их бүхэл уралга умартах болсон нь харамсалтай. Харин Corporate Entertainment-ийг баг хамт олон монголчуудын гайхамшигт өв соёл, омогшил төрүүлэх, үндэснийг ихдэх бүхний хойч үедээ өвлүүлэн таниулах, мартагдах ёсгүй өв соёлыг түгээн дэлгэрүүлэх их үйлсийг амжилттай эхлүүлээд байгаа юм а. Тэд Монгол үндэсний өв соёлоо шингээсэн урлагийн бүтээл уран бүтээлчдийг олноо алдаршуулах, улмаар дэлхийд таниулах зорилготой байгааг тоглолт бүрийнхээ өмнө мэдэгдэж байна. Бүртэн хамтлаг одоо тэр чигээрээ сүүлийн үед ерөөсөө тайзан дээр гарааг байгаа. Энэ хүмүүс маань тэр чигээрээ яг энэ бүрэн бүрдэхүүнээр манай тайзан дээр гарна. Өөрсдийнхөө хамгийн шилдэгл бүтээлүүдийг энэ хүмүүс игшилүүлэх нь ойлгомжтой. Бас одоо нөгөө Монгол хип-хоп урсгалыг үндэслээд байгаа тий баг л тэгж хэлж болно. Этник зоригоо гэж залуу орж байгаа. 2012 оноос хойш 2017 он хүртэл бол дэлхийн Аз зэрэглэлийн тэмцээнүүдээс одоо яг үндэсний хэв маяг агуулсан энэ 20 хүний бүрэлдэхүүнтэй энэ номер дандаа хүрэл мөнгө одоо хамгийн сүүлд 17 онд одоо дэлхийд чансаагаараа дээгүүр нэлээ бичиж байгаа Аз зэрэглэлийн тэмцээнээс тусгай барин шагнал авч ирсэн байгаа. За тэгээ ийм уран бүтээлчид маань 20-ны өвөл гэдэг энэ сайн шоунд оролцож байгаа. Өмнө нь Corporate Entertainment-аас зохион байгуулж байсан намар шоу тоглолт үзэгчдийн анхаарлыг их татаж байсан бол энэ удаад өвөл шоуг шинэ жилийн уур амьсгалтаа хослуулан маш өвөрмөц байдлаар зохион байгуулах гэж байгаа юм а. Өвлийг жинхэнэ утгаар нь мэдрэх амьд тоглолт энд тоглогдох юм а.